дамжуулан хүргэлээ. Одоо төрийн ордонд ажиллаж байгаа сурвалжлах ахыхаа ирүүлж байгаа мэдээллийг та бүхэндээ мөн дамжуулъя. Манай таймч Эрдэн Чимэг мэдээллийг өргөж байна. Тэгэд өнөөдрийг хүртэл бол шинэ коронавирусын халдвар эх оронд маань бүртгдээгүй байлаа. Тэгээ харамсалтай нь өнөөдөр Франц улсын иргэнээс гаднаас одоо зөөвөрлөгдөн шинэ коронавирусын халдвар бүртгэлээ. За энэ хүн бол 3-р сарын 2-ны өдөр Арифлотын онгоцоор Улаанбаатарт ирсэн. За ирээд бол Баянгол зочд буудалд бас 3-4 хонсон. За ингээд сайн шандын гал тэргээр Дорногов аймгийн Улаанбадрах суманд очисон. Ингээд 3-р сарын 7-ны өдөр би зараагаад байна гэсэн ийм өгүүлэмжтэйгээр кемпийнхаа эмчид хамтхад халууны нүцгэд бол 37 дөрвтэй халуунтай ийм байдалтай. За ингээд тухайн кемпийн эмч нь бол эрүүл мэндийн байгууллагад хандсанаар манай эрүүл мэндийн баг очиж бас шинжилгээ авсан. За энэ хугацаанд бол нэгэнтээ бас гадаадын иргэн халуурсан шинж тэмдэгтэй байсан учраас эхлээд уулзсан, галт хэргэнд явсан, зочид буудлын бүх газруудыг эрүүл мэндийн салбар 3-р сарын 7-оноос хойш 8-нд энэ иргэдийн бүртгэлийг хийж хаягжуулсан байсан. Ер нь үндсэндээ галт хэргэнд явсан ялангуяа компанийнхаа хүмүүстэй уулзсан гэд өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар 40 хүн, Дорногов аймагт бол 80 хүнтэй уулзсан байна. Тэгээ 3 сарын 7-оноос 8-ны өдрүүдэд бол энэ 120 хүний бүртгэлийг манай хууль хяналтын байгууллагууд бидэнд гаргаж өгсөн. За энэ хүмүүст бол одоо өөрийгөө тусгаарлах, хянах ийм зөвлөмжүүдийг ингээ өгсөн байна. За Францын иргэний тухайд бол нисгэнсний буудлын дээр манай хил хамгаалах газар хилийн мэрэгчлийн хяналт 14 хоног өөрийгөө гэртээ хянах ийм зөвлөмж өгсөн. Харамсалтай нь энэ хүн маань энэ зөвлөмжийг бол ажил хэрэг болгоогүй. Гадуур явсан, хоолны газруудаар орсон, тухайлбал сая сэтгүүлч сууж штэ хаана орсон бэ гэж. Хуулийн байгууллагууд маань бол 7-8-д бидэнд гаргаад өгсөн байсан. Веранда хоолны газар, за ариг хоолны газарт өдрийн хоол идсэн. За KFC-гээс 2 удаа дуудлагаар хоол захиалж идсэн. За мөн одоо таксигаар галт хэргэний буудлыг явсан гэд энэ бүх мэдээллүүдийг на цагдаа хууль хяналтын байгууллага нэртэй устай нь гаргаад ингээд 120 хүний нэрийг өгсөн байсан учраас хяналтанд байсан бүгд. Ингээд бид бол галт хэрэгээр явсан 28 хүн. За онгоцонд бол тухайн хүний суудлаас урагшаа 3, хаашаа 3 игнээ, хажуу тишээ 3 игнээний иргэдийн нэрс бол бүгд байгаа. За энэ хүмүүсийг өнгөрсөн одоо шөнө 1:30 минутын шинжилгээний хариу гарсан. За энэ цагаас хойш халуурт өвчин судлалын үндэсний төв, за хууль хяналтын байгууллагууд маань хамтарч ажиллаж, за иргэдийг бол нэрсийн дагуу халуурт өвчин судлалын үндэсний төвд авчирч тусгаарлаж шинжилгээ авах үйл ажиллагаа явж байна. За одоо энэ хүн маань бол Дорногов аймагт кемптэй тусгаарлагдсан байдалтай байж байгаа. Халуурт өвчин судлалын үндэсний төвийн 2 баг эм тариа, тоног төхөөр өмч, за ийм эмнэлгийн хэрэгслийн одоо 2 машинтай Дорногов аймгийг зарсан байгаа. Ингээ мэрэгжлийн баг маань бол одоо газар дээр нь эмнэлгийн тусам зөвшөлтгийг энэ гадаад иргэнд өгүүлнэ. Иргэнд ирэхэд тусгаарлах боломжгүй байсан. Ямар эмнэлгээ хийж байгаа вэ? 14 оноо. Одоо бүгд асуудал яригдах уу? Хатс одоо та нэг нэгээр асуугаа. 3 сарын 2-нд яг тухайн шинж тэмдгийн илрээ тусгаарлах хэмжээнд байгаагүй мүү те та сая 14 хоног өөрийгөө тусгаарлах гэдэг билүүлсэнгүй ингээд. Тэгэхээр одоо бол бас эмчлэх тал дээр манай за ер нь бол улсын онцгой комиссийн шийдвэр гарсан. 5 орны тухайлбал Хятад, Япон, Солонгос, Иран, Италиас ирсэн иргэдийг одоо ямар нэгэн шинж тэмдэг үл харгалзан голомтлон гарсан орноос ирсэн гэж үзэж шууд тусгаарлаж байгаа. За бусад орнуудын тухайд бол хараахан тийм шийдвэр гараагүй байгаа. А тэгтээ гадаадаас ирж байгаа өрийн болон бусад орны иргэдийг 14 хоног
хэрүү халдар гарсан орноос ирсэн бол өөрийгөө хянах тусгаарлах ийм зөвлөмжийг хил дээр хил хамгаалах ерөнхий газар за мэрэгжлийн хяналт манд өгж байгаа. Харамсалтай нь бол одоо энэ өгсөн санамжийг бол одоо биелүүлээгүй гадуур дотор нэлээ явсан ийм асуудал байгаа. Францын улсаас хэрэгжүүлж өгсөн иргэн одоо маш өндөр хатамтай байна гэж танаа тэрийн мэдээлэл өгсөн үү? За тийм мэдээлэл ирээгүй байгаа. А ер нь бол зөвхөн одоо энэ шинжилгээний хариу гарсны дараа үйл ажиллагаа явагдаж байгаа юм бишээ. 3 сарын 7-ны үдээс хойш энэ гадаадын иргэн маань халуурсан учраас энэ мэдээллийг бол манай Дорногой аймгийн эрүүл мэндийн газар эрүүл мэндийн яамдаа шуурх өгсөн. За үүнтэй холбоотой бид хууль хяналтын байгууллагатай холбоотой ажиллаж байгаа шүү дээ. Энэ мэдээллийг өгөөд энэ мэдээллийн дагуу бол одоо 1-р хавтал өөрөөр хэлэх юм бол одоо таны асууж байгаа KFC-гийн одоо гадаадын хүнд авчирч өгсөн хоол авчирч өгсөн хүмүүс маань өөртөө нууц учраас 1-р хавтал болоод явчих шүү дээ. Энэ 1-р хавтлын нэрсүүдийг бол бүгдийг ингээд гаргасан байгаа. Тэгээд өнөөдөр бол одоо 1-р хавтлын хүмүүс маань үндсэндээ халдвар төчин судлын үндэсний төвд тусгаарлагдаж шинжилгээ өгөөд байгаа. Эрүүл мэндийн яам бол урдсан сэргийлэгтэй бэлтгэлүүдэд хийсэн. Одоо бид нар эмчлэх шатанд байгаа хэрэг. Тэгэхээр төсөв хөрөнгийн хувьд бол эмч нарын маань одоо бас яг эмчилгээний арга барилын хувьд бол ямар шатанд байх вэ? Тухайн хэрэгний эмчлэх бодлоо байх бодлоо тус улсаас нь иргэний авах асуудлыг ярьсан зүйл байгаа. За Францын элчин сайдын яамнаас өчигдөр эрүүл мэндийн яам гадаад хэргийн яамд бол бас бичиг ирүүлсэн. За энэ бичиг нь ямар утгатай байсан бэ гэвэл онш батлагдаагүй байхад тухайн улсын болон компани дас нэр хүндэд халдсан за олон нийтийн зүгээс бас буруу зөрүү харьцах ялгуурлах ийм хандлага гарахаас болгоомжилж байна гэдэг ийм одоо зүйлээс ирүүлсэн. Тэгтээ бид бол ингээд шинжилгээ авсан. Тэгэхээр үүнд бол бас эмзэглэх хэрэггүй л дээ. Хамгийн гол нь ер нь хэрв зүгээр энэ төрөүний нэрлсэн 5 орноос ирсэн бол шууд тусгаарлагдах байсан. Одоогоор бол Улсын онцгой комиссас бус дээрх 5 орноос бусад тохиолдлыг бол одоо 14 хоног тусгаарлах ийм зөвлөмж өгөөд ингээд гаргаж байгаа. За эмчилгээний тухайд бол та бүхэн маань мэдэж байгаа. Ер нь шинж тэмдгийн эмчилгээнүүдийг хийгээд үр дүнд хүрж байгаа юм дэлхийн одоо практик байгаа. Би та бүхэндээс олон удаа тайлбарлаж ярьслаг өгсөндөө дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын халдварын үед хэрэглэгдэх тоног төхөөрөмжийн жагсаалт за эмнэлзийн үдирдэмжийг улс орнуудаа гаргаад ингээ өгсөн. Тэгээ тухайн орнууд өөрсдийнхөө орны онцлог тохируулан энэ эмчилгээнийхээ зааврыг за зөвлөх одоо мэрэгжлийн эмч мэрэгчтнүүд маань ингээ хийгээд гаргацсан байж байгаа. Ер нь эрүүл мэндийн байгууллагын аль чатны төвшинд эмч мэрэгчлэнүүд маань шинэ коронавирусын халдвар оншилгоо нотлогдсон тохиолдолд бол ямар эмчилгээ хийхээ бол мэдэж байгаа. Тийм учраас шинж тэмдгийн эмчилгээ за хүндүрсэн үед бол одоо өргөн хүрээний антибиотикийн эмчилгээ хийнэ гэдэг нь ерөөс бүх орнууд ингэж ажиллаж байгаа, үр дүнд хүрж байгаа. Тийм учраас эмчилгээний бол асуудал одоо манад бас байхгүй гэж ингэж үзэж байгаа. Францаас бол эрсдэлтэй байсан тийм энэ иргэнийг ирэхэд бол 2 иргэн нас орцсон 67 дахь тохиолдол байсан юм байна. Шууд Франц улсаас ирсэн хүнийг тусгаарлаагүй бид алдаагаар болоо. Тэгэхээр цааш өөр улс орнуудыг тусгаарлах одоо улс орнуудыг нэмэх шаардлага байна уу? За ер нь бол Улсын онцгой комиссаас шинэ коронавирусын халдвар голомтлон гарч байгаа орнууд тухайлбал Хятад, Япон, Солонгос, Итали, Иран орнуудаас ирсэн иргэдийг шууд тусгаарлах ийм шийдвэр гарсан. А Франц, Герман, Испани болон бусад орнуудын тухайд бол хараахан ийм шийдвэр гараагүй байгаа. А ер нь халдвар гарсан орнуудаас манад ирж байгаа болон халдвар гарсан орнуудад аялсан Монголынхаа иргэдэд бид нар хил хамгаалах ерөнхий газар болон хилийн мэрэгжлийн хяналт маань өөрсдөө 14 хоног гэртээ хянах ийм одоо зөвлөмж өгөөд л явуулж байгаа. Тийм учраас л энийг бол бид бол бүхэл одоо ном журмынхаа дагуу ажиллаад ингээл явсан. За би энэ тариулж өгье. За халдвар төчин судлалын үндэсний төвийн мэрэгжлийн баг маань Дорногой аймагт ажиллаж байгаа. За өвчтнийг зөөвөрлөх, эс зөөвөрлөх, тэнд нь нэмчлэх энэ асуудлуудыг бол мэрэгжлийн хүмүүс маань шийднэ. За миний авсан мэдээллээр бол тухайн Франц иргэний байгаа тэр кемп бол нэлен тогтой. За түүнээс гадна бас хүчилтэрэгчийн хангамж өгөх юм бол цаатай. За ийм
кемпинг байна. Тэгээд манай Дорногов аймаг маань өөрөө бас дижитал эрдэмтэн аппараттай. За маань халдвар төвчин судлалын үндэсний төв маань засгийн газрын нөөц рүүгээс мөн дижитал эрдэмтэн аппарат авсан учраас өөшгөнд нь ямар өөрчлөлт гарч вэ гэдгийг газар дээр нь үзэх бас ийм боломж байгаа. Тийм учраас бол өвчтнийг одоо оншиж эмчлэх юм бүрэн боломж байгаа гэж бид үзэж байгаа. Да, ер нь би нэг 3 дугаар сарын 30 хүртэл гадагшаа явахгүй төсөөчэй гэж нэг хэлсэн зүйл би. Энэ нь ямар учиртай вэ гэвэл Улсын онцгой комисс маань 3 дугаар сарын 30 хүртэл бол сургууль цэцэрлэгийг карантинлсан. За аль болох одоо халдвар гарсан орнуудад зорчихгүй байх ийм урайлга зөвлөмж шийдвэр гаргасан юм байгаа юм. За үүнээс хойш мэдээж хэрэг одоо нөхцөл байдал хэрхэн яаж өрнөх нь вэ? Бид нар бол энэ үед нь одоо шийдвэрүүдээ сунгахуу, цоцлохуу гэдгээ гаргаад явах юм байгаа юм. Тийм учраас бол энэ 3 сарын 30 хүртэл тогтоосон энэ карантиныг ард иргэд маань бас одоо сахин биелүүлээсэ халдвар гарсан орнуудад аль болох бүү зорчоосай гэдэг ийм л одоо зөвлөмж өгөхийг хүсэж байна. Тухайлбал Английн нийс Лондон хотоос Ханой ниссэн одоо нэг эмэгтэй гэхдээ онцсон дотор 30 хүнд коронавирусын халдвар өгсөн тохиолдлыг бид бас ард иргэдэд мэдээлэлд өгсөн. Аль болох болгоомжлуулах гэж бусад орнд өрнөж байгаа энэ нөхцөл байдлыг байн байн мэдээлж өгсөн л да. Тэгээд одоо харамсалтай нь бол ингээд гацаа байхгүй гадаадын орноос шинэ коронавирусын халдвар ингээд зөөвөрлөгдөн орж ирлээ. Тэгтээ би бол энд нэг тийм айхтар айж сандраад байх зүйл байхгүй. Аль болох тархалтыг хумих одоо маш хурдан арга хэмжээ авах. Тэгээ ард иргэдэд бол одоо улам илүү сэрэмжтэй болгоомжтой байх, маска тогтвортой зөөх, гараа угаах, аль болох гадуур явахгүй байх, ахмад наснуудад архаг хууч өчтөө хүмүүсээ бол халамжлан гарахыг л зөвлөх юм шиг байна. Ард иргэдэд 2 иргэн ирсэн юм байна тийм үү? Тэр нь одоо нэг сургуулийн багш гэсэн ийм мэдээлэл байна. Энэ үнэн үү? Бас дэлхийн хүмүүс. За ийм мэдээлэл бол надад байхгүй байгаа. Гэхдээ Франц хүү ухраас бол ирээд шууд орчуулагчтайгаа уулзсан ийм мэдээлэл би орчуулагчиг бол тус гарсан байгаа. Түүнтэй Улаанбаатар хотод уулзсан гэж чинь түүний дотроос манай мэргэжлийн хяналтын байгууллагын хүмүүстэй бас уулзсан гэдэг энэ мэдээлэл үнэн үү? За мэргэжлийн хяналтын хүмүүстэй уулзсан гэдэг мэдээлэл надад байхгүй. Хамгийн гол нь одоо өөрийнхөө эрхэлж байгаа бизнесийн хүрээнд хамтран ажилладаг Монголын одоо компанийн ажилтнуудтай бол гар барин уулзсан ийм мэдээлэл байгаа. А тэдгээр хүмүүсийг бид нэгдүгээр хавтал гэж үзэж шууд тусгаарлаж байгаа. Тэгэхээр ямар газар болохыг ойлгодог юм бэ? Эмч ажилчдад хэд хоногийн тусгаарлалтаар давж ажиллах вэ? Голомтод ажиллаж байгаа эмч ажилчид байгаа шүү дээ. Тэдрэг хэд хоног одоо гэртний хариулт байх ч юм уу ийм арга хэмжээ авч төсөлтийг хийж хэж ажиллаж байгаа юм. Ер нь голомтод ажиллаж байгаа эмч мэрэгчлүүд маань тухайн өвчтнүүдтэйгээ л ажиллах хамт карантинлэгддэг. Тэгэхээр энэ карантины хугацаа буюу 14 хоног хоногийн хугацаад үсний дараа карантинаас чөлөөлөгдөн гэсэн үг. За баярлалаа. Сонгоцор ирсэн гэсэн. Үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз